арц түмний ёлолт. Монгол ардын нам. Сайн мэцхан уу их мөндөд үзэгчтэй. Монгол ардын намын шин сэргэлтийн бодлого мөрийн хөтөлбөрийн нэвтрүүлэг эхэлж байна. Тэгэхээр Монгол ардын намын дарга Монгол улсын ерөнхий сайд Лувсан Намсран оюун эрдэнэ улсын хурлын 4-р тойрог буюу Хоймор нутаг Хөвсгөл аймагт ажиллаж иргэд сонгогчдтай уулзсан юм а. Монгол улсын засгийн газар 30 жилийн алдаа оноог дэнсэж хөгжлийн хязгаарлагч 6 хүчин зүйлийг шийдвэрлэхээр зориглож авлигын бүгсэн асуудлыг илчлэн олон нийтэд ил нээлттэй одоо ажиллаж иргэдтэйгээ хамт асуудлын ард гарч чадсан. 2023 онд Монгол улсын эдийн засгийн өсөлт 7.2 хувьд хүрч хамгийн өндөр өсөлттэй орнуудын нэг болсон. Энэ өсөлтийг өргөх бүрдө хүргэхийн тулд Монгол ардын нам мөрийн хөтөлбөрт эдийн засгийн өсөлтийг хэвээр хадгалах цогц бодлогыг дэвшүүлж байна. Тухайлбал үндэсний баялагын сангаар дамжин иргэн бүрийн нэрийн дансанд хоригдлол үүсгэж эрүүл мэнд боловсрол орон сүмсний асуудлаа шийдэх хөрөнгө оруулалтын эхлэлийг тавина. Шин сэргэлтийн бодлогыг өргөжлүүлэн хэрэгжүүлж эдийн засгийг дэлснээр нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүнийг 2 дахин нэмэгдүүлнэ. Цаашдаа ч бүсчилсэн хөгжлийн бодлогыг урагшлуулж, авилгаас ангид иргэдэн чинээлэг, хүүхдэд ээлтэй Монгол улсыг зогцлох, шинэ 30 жилийг эхлүүлэхэд ерөнхий сайдад дэм болох сонголт хийж, тойд бүсэд илгээсэн 8 нэр дэвшигчийг багаар нь дэмжихээ иргэд илэрхийлсэн юм а. Дэлхийд үнэлэгдсэн шилдэг инженерүүд, эрүүл мэнд боловсрол шинжилгээ ухааны салбарын сор болсон залуус нас насны төлөөллийг жагсаалттай багтаалаа. Тойрогт илгээсэн нэр дэвшигчдийн хувьд ч туршлагатай, орон нутгийнхаа онцлогийг мэддэг, ерөнхий сайдын эхлүүлсэн шинэ 30 жилийн реформд хүч нэмж, дэм үзүүлэх улс төрчдөө илгээсэн гэж ерөнхий сайд тодтоглоо. Бид тусгаар тогтнол парламентын арчлаа хамгаалах томоохон сорилтыг дагуулж байгаа юм. Тийм ч учраас бид нар энэ сонгуулийн үрэг ард түмний ялалт хэмээн нэрлэсэн юм. 100 жилийн түүхтээ ардын нам цаг тахлын хүнд давалгааг туулж бас чадсан. Түүхэн сорилт бүрийн хамгийн хүнд үед Монгол ардын нам Монгол улсын эрхчлөө тусаар тогтнолыг хамгаалж ирсэн түүхтэй. Дотоод нэр дэвшилтэйч хийж чадахгүй байгаа намынхаа үрэгч нэгдмэл байдлаар тодорхойлж чадахгүй байгаа улс төрийн хүчнүүд энэ хүнд үед Монгол улсын төрийн жолоог атгах маш эрсдэлтэй юм аа. Тийм ч учраас би та бүхнийг Монгол улсын ерөнхий сайдын хувьд Монгол ардын намаас нэр дэвшигчдийг багаар нь дэмжиж Монгол улсын тусгаар тогтнол бүрэлдэхүүн байдал парламентын арчлыг хамгаалахыг чин сэтгэлээсээ хүсэж байна. Өнгөрсөн 4 жилд хийж хэрэгжүүлсэн ажлаас товч дурдхад Хөвсгөл нууранд живсэн Сүхбаатар хүлэг онгоц 8 тээврийн хэрэгслийг татан гаргаж 34.7 тонн бохирдлыг аюулгүй болгосон. Мөрөн сумын дулааны станцын өргөтгөл шинжилэл, 100 ортой хүүхдийн эмнэлэг олон жил гатсан Улаан Уул сумын сургуулийн ажлууд эхэлсэн. Хүүхдүүдэд эрүүл ахуйн шаардлага гансан эко тогтлог байр суунд сургуульд хичээлж гадна санаа зовох юм хүүхдүүд малаа маллаад амьдрдаг. Авилын сүлжээтэй тэмцсэн их баяртай байна. Энд тент болхаа мулхаа далд тийм гаргаж байна. Мань үтийн дэтгүүрийг нэмж өгч байна. Одоо миний хувьд бол одоо энэ засгийн газар дахиад 4 жил гараад ингээд үргэлжлүүлээ хэвэл манай Монгол орн зөндөө сайхан болох байх Монгол улс гэж бодоод байна гээ. Одоо оюу эрдний засгийн газар гарч ирсэн дээрээ маш зөрөгтэй алхмууд хийж одоо болохгүй байсан бүх зүйлийг илрүүлээд цаашдаа Монгол улс хөгжин цэцэглэх зам дээрээ ирсэн байгаа хоо гэж нэг дүр. Ерөнхий сайдаа багаар нь дэмжи. Улсын хурлын сонгуулийн 4-р тойрог Монгол ардын намаас нэр дэвшигчд. Ард түмний ёлолт. Монгол ардын нам. Засгийн газар 5 иш ажиллагааны хүрээнд 2.7 их найз төгрөгийг төвлөрүүлсэн байна. Хилийн чандаас гэхэд офшор дансанд нуучихсан байсан 12 сая Америк долларыг эх орондоо авчирсан. Тэгэхээр энэ бол одоо авилгын эсрэг хийсэн тэмцлийн нэг л үр дүн юм. Хөгжлийн банк нүүрсний хулгай боловсролын зангийн сангийн асуудлыг аваад үзэхээр яалтчгүй Монголын төрд өндөр албан тушаал хашиж исэн улс төрийн албан тушаалтнууд илүүтэй холбогдож байна. Тэгэхээр энэ мэдээж иргэдийн маань бүх эмнэлгийг их төрүүлж байгаа
иргэдийн төр дэвтэх итгэлийг бас сулруулж байна. Мэдээж энэ эрсдэлтэй алхмыг хийж бүх энэ асуудлуудыг ил тод нээлттэй ярина гэдэг маань өөрөө ерөнхий сайд оюутны зүгээс бас улс төрийн хувьд маш том зориг мандал байсан гэж хардаг. Авлига цэцэглэж ахнаар ханцуу дотроо гар барьснаар хөгжлийн банкыг хэрхэн дампууруулж хил даваад яаж зогтож болдгийг олон нийт баримттай нь харлаа. Оюун Эрдэнэ ерөнхий сайдын засгийн газар авлигын гэмт хэргийн яаж шийтгэлийг хатууруулж хөн хэлцэх хугацаагаар сургаггүй болдог бүлэглэлийг өршөөхгүй болсон юм аа. А бол нь маань сайхан зам болж өнөөдөр бас нэгэн халуун өдөр байна шүү. Хурцлартай байна. Энэ удаагийн улс төрөлөөс одоо авлигатай тэмцэх чиглэлээр олон одоо дурдлагын баримтчүүдийг одоо батлан гаргасан. За тухайлх юм бол авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг бас шинжлэн батлан гаргалаа. Түүнийг хэрэгжүүлэх төлөвлөгөөг одоо батлан гаргасан. За түүнээс гадна эрүүгийн хуульд бол авлигын одоо хэрэгт оногдуулах ял шийтгэлийг чангатсан, ялын бодлогыг чангатсан энэ томоохон өөрчлөлтүүдийг бас хийлээ. Тай одоо шүүх хүндлийн хөгжлийн бодлогын баримтчлал шүүхийн хуульд тодорхой өөрчлөлт оруулаад шүүхийг одоо ил тод нээлттэй болгох чиглэлээр ч гэсэн томоохон одоо шинжилгээ өөрчлөлтүүдийг бас хийсэн. За Монгол Улсын Засгийн газар Монгол Улсын ерөнхий сайд одоо оюун эрдний гаргасан авлигатай тэмцэх чиглэлээр гарч байгаа энэ томоохон зорилтуудын нэг бол энэ 5 иш ажиллагаа байна. Давасрын сайд маань бас засгийн газрын гишүүнийхээ хавьд энэ 5 иш ажиллагааны үр дүнгийн талаар таваас товч ярьж. Төрийн албанд ингээд одоо янз бүрийн байдлаар нөлөөлөлөр гэдэг юм уус төрчдийн захиалгаар ингээд мэрэгжлийн бас орцсон байсан улсуудыг нэлийн шүрдэж цэвэрсэн нь бол энэ төрийн албанд бол маш хэрэгтэй бас. Тэр төрийн албаны дургуутсал байсныг бол бид нар одоо бас ойлгож тэнд мэрэгж засаж тэнд мэрэгжлийн улсууд ажиллах тэр болцоог нь хангаж өгсөн нь бол төрийн албаных нь бол үр дүн өгсөн ч. А нөгөө нэг талаар энэ нийгэмд энэ 30 жилд ингээл одоо бухимдчихсан тэр одоо нүүрсчдийн асуудал, а нөгөө нэг хөгжлийн банкны асуудал тий. Тий, тэгээ автобус гээд энэ иймэрхүү мэтийн зүйлүүдийг нийгэмд энэ ч бухимдад яриад тийш шүү. Ер нь төрөөс ил гаргая, энийг ярья, хариуцлага тооцъё гэдэг. Ингэс нь бол би зүб болсон гэж бодож байна. Намын хувьд бол хүнд шүү дээ тэр чи одоо бас манай зарим нэг хүн хол өччихэн тэгээд тий хичүү. А гэхдээ би дулсорно бодох хэв. Тэгж бодож энэ асуудлыг ил гаргаж тавьсан. Гэхдээ үр дүнгээ бол өгс. Алхам алхмаар цэвэрсэж байгаа хэрэг. Таван шалтгааны маань нэг одоо чухал хэсэг бол шил ажиллагаа тийм ээ. Мэдээлэл ил тод нийлдэлтэй шилэн байдгаа ялж байгаа. Тэр манай төрийн өмчтөний томоохон компаниуд дээр бол ялангуяа одоо хаалт хэрэгтэй олон нийтийн хардлага их байдаг л та. Манай эртний үлдвэртэй ч гэсэн холбоотой иргэдийн дунд одоо хардлага бас ихлэг тийм ээ. Одоо үйл хэрэгтийн байдлууд нэлээд байсан. Тийм учраас энэ чиглэлээр та бас одоо тухайлан авч хэрэгжүүлж сарах хэмжээний талаар яриач. Ер нь мэдээлэл ил биш болохоор бол хардлал сэрдэл дүүсдэг. Ямар нэгэн байдлаар бас нэг сэжгэлдэг, сэрддэг тийм. Тэгэхээр Эрдэнэ дуулдвар төрийн өмчтөний дуулдрын газар болсон цаг хугацаанаас хойш ерөөсөө санхүүгийн бүхгүйлгээгээ цахим дээр тавьчихсан. Шилэн болж гисэн. Нөгөө талдаа тендер зохион байгуулалтыг 100% одоо цахим хэлбэрээр зохион байгуулж байна. Уламжлалт дараагаар зохион байгуулахаа болсон гэсэн. Бүх худалдаа авалтын мэдээллүүд санхүүгийн гүйлгээнүүд нь баримттайгаа гэрээтэйгээ ил болоод ирэхээр хүмүүс тэндээс өөрийнхөө одоо мэдээллийг татаж аваа шүүх хянах боломж нь бүрдэж байна гэсэн. Тэгэхээр энд бол бид нар хамгийн сүүлд хийсэн үе шаттайгаар хийж байгаа ажлын хамгийн гол үр дүн бол Монгол улсад анхудаа тендер шалгаруулах буюу энэ худалдаа хөрчлөгөө зохион байгуулах үйл ажиллагаанд хүний хүчин зүйлээс хамаарал багтаа хиймэл оюухан ашиглах программыг манай Эрдэнтийн инженер залуучууд өөрсдийн хувьчаар зохиож бүтээлээ. Энийхээ нээлтийг бид нар өчигдөр хийлээ. Үнэхээр хиймэл оюуханаар хийнэ. Хүн үнэлэхгүй болж байна гэсэн. Энэ засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа бас нэг чухал арга хэмжээ бол тусалцаа үзүүлэх гэрээнүүдийг нэмж хийгээд энэ чиглэлээр хуулийн байгууллагуудын хамтын ажиллагааг онцгойлон өргөжүүлсний үр дүнд бол одоо шуу ажиллагаар одоо маш олон одоо тодорхой эмтрэх толбогдсон этгээдүүд шалгагдаж байсан этгээдүүд үйлчлэх этгээдүүдийг одоо нутагтаа авчирч түүнийг хуулийн өмнө шатар шүүх юм удаа авчирч байна. За энэ бол одоо их бодит үр дүн гарч байгаа. Авлигал албан тушаалын хэрэг үйлчлж байгаа хүмүүсийг илрүүлэх эрх үүргэн иргэн хүнд оногчж байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүнд боломжийн эрсдүү орчны бүдүүж өгөөд та авлиглаас ангид бас тэгээд төрийн албаагч авлигал авч байгаа нөхцөл байдал та шүглүүлээ түүний дагуу хуулийн хариуцлагыг оногдуулах тухайн мэдээлэгчийн бас одоо хамгаал аюулгүй байдлыг хамгаалах тэр эрсдүү орчин бас бүрдүүлээд өгчихсэн байна. Хин нэгэн одоо авлиглалын асуудалтай холбогдож байгаа нөхцөл мэдсээр хөтлөө даран одоо мэдээлдэггүй байсан нөхцөл өлөч гэсэн зөндөө гарсан. Зөндөө байсан байна. Одоо ил гарч байгаа зүйлүүч гэсэн үн дээр тодорхой жишээ авах хулцаар баримтуудаар гарч илэрж гарч ирээд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ ажиллагаанууд үр дүн болж гараад байгаа. Энэ агуулгаараа авлигатай тэмцэх чиглэлийн одоо төрийн бодлогыг тодорхой болж байна. Түүний үр дүн болж байна. За нөгөө төр бас ард гэдэг нь манд дундч гэсэн одоо авлигыг үл тэмцэх юм
төвчих ийм уур амьсгал бий болж байгаа нь энэ одоо тавын иш ажиллагааны одоо бодит үр дүн гэж одоо үзэж болох юм тийм ээ. За. За. Та хүлээж авна. Авилгатай тэмцэн гэхэд олон хүн итгээгүй. Зарим нь эргэлцсэн. Зарим нь бүр эсэргүүцсэн. Харин би итгэсэн. Бид итгэсэн. Авилгачдын гараас 3.5 их найд төргийг өнгөрсөн 4 жилийн хугацаанд улсад эргүүлэн төлөөллөө. Энэ үр дүн эргэлцсэн, итгээгүй, эсэргүүцсэн, итгэсэн бид бүхний амжилт. Энэ бол ард түмний ялалт. Монгол ардын нам. Улс хөгжиж гэвэл хүнэ, хүнээ хөгжүүлэх гэвэл багшаа хөгжүүлэх ёстой. Мөн төрийн болон ховын хөвшлийн сургуулиудын ялгааг арилгах эрхлэгч засгийн газар тавьсан. Тэгэхээр энэхүү шинжилгээ үргэлжлүүлэхийн тулд ч мөрийн хөтөлбөртөө боловсролын салбарыг улс төрөөс ангид байлгаж, сургуулийн захирал, цэцэрлэгийн эрхлэгчийг мэдлэг чадвар, ажлын гүйцэтгэл, дуршлагад нь үндэслэж сонгон шалгаруулах өөрчлөлтийг хийхээр тусгсан юм а. Ингэснээр таны миний хүүхэд хаана амьдарч байгаагаас үл шалтгаалan ижил төвшөнд боловсрол эзэмшнэ. Хот хөдөөгийн сэргэлтийг дэмжихийн тулд аймаг сомдод ажилладаг багш нарт 20-40% нэмэгдэл цалин олгож эхэлсэн. Энэ шийдвэр хэрэгжснээр багшаар төгссөн залуус нутгаа зорхиолжээ. Залуус дээд боловсролтой болохын тулд хот орох шаардлагагүй болно. Учир нь дээд боловсролын сургалт эрдэм шинжилгээ үйлдвэрийн цогцлбрыг төрөлжүүлэн бүсчлэн хөгжүүлэхээр Монгол Ардын нам мөрийн хөтөлбөртөө тусгажээ. Багшийн цалин үйлс ажилтны цалин үйлс нэмэгдсэнтэй уялдаатайгаар орон нутагт ажиллах боловсон хүчин бол одоо бүрэн дүр хангагдах боломжтой Төвс өрн газар Улаанбаатар хотыг бараадах ийм бодол бас бишгүүдэд гарч исэн. Энэ боловсролын салбарт гаргаж байгаа энэ өөрчлөлтүүдийн үндсэндээс ямар ч гэсэн орон нутгаар тэр дундаа яг энэ сумдаа байх нь илүү надад илүү их ирээдүйтэй юм байна гэдгийг бас мэдэрч ажиллаж байгаа даа бас туйлын талархалтай байна. Яаж бодсон яг бүс бүсчлээд энэ ихтэй сургуулиуд байвал энэ маш зүгээр биш дээ одоо Манайд одоо зөвхөн Улаанбаатар дээр төгжрээд ингээ бөөгнөрөд ахч удаа хэцүү байгаа шээ амьдралд. Сумын хүүхдүүдийн боловсролын төвшин хотын хүүхдүүдийнхээс дунджаар 2.5 жилийн хоцрогдолтой байна. Аймгийн төвийн хүүхдүүд 1 жилийн хоцрогдолтойг нотолсон судалгаа бий. За энэ асуудлыг засгийн газар боловсролын тухай хуулийн 6 том хөтөлбөр хэрэгжүүлж шийднэ. Яаслын асуудыг тусгаж оруулсан нэгээс хоёр насны хүүхдүүдийг яаслт хамруулах боломжийг нэмж өгч байгаа. Өнөөдөр энэ төрийн сургууль, ховын сургууль, хот хөдөөгийн сургуулийн ялгааг яаж арилгах вэ гэвэл цорын ганц шийдэл бол энэ цахим шилжилт юм ба. Хамгийн сайн сургууль гэдэг бол гэрт ойрхон сургуулийг хэлнэ гэдэг байна. Тэгэхээр эн чинь өөрөө цаана юу хийж яах гэхээр энэ мөрийн хөтөлбөрт орсон хамгийн том зүйл бол ерөөсөө чиг боловсрол болгодог байх хилтэй холбоотой асуудлууд үүсэж байна. 3 дугаар стандарттай холбоотой асуудлууд үүсэж байна. Тэгэхээр бид нар аялал жуулчлалын салбарт эдгээрийг бол одоо хэвшүүлэх, суралцуулах, боловсруулах, мэрэгшүүлэх ажлуудыг хийгэр төлөвлөж байгаа. Өөрчлөх боломж гэгддэг оюу толгоонгийг сайжруулж, үр төлбөрөөсөө чөлөөлөгдөй, өөртөө ашигтай шийднэ гэхэд бидний зарим нь эргэлцсэн. Нэг хэсэг нь итгээгүй. Зарим нь бүр эсэргүүцсэн. Харин би итгэсэн. Бид итгэсэн. Засаж сайжруулсан 2.4 тэрбум долларын өрөө тэгэлсэн. Үүний үр дүн эргэлтсэн, итгээгүй, эсэргүүцсэн, итгэсэн бид бүгдээрээ л хүртсэн. Энэ бол ард түмний ялалт. Монгол ардын нам. Хот хөдөө гэж ялгахгүй Монгол хүн эх орныхоо өнцөг булан бүрт сэтгэл тэнүүн амьдрах боломжийг бүрдүүлэхийн тулд ард түмэн ялах учиртай. Сонгогч та шин сэргэлтийн бодлого бүсчилсэн хөгжлийн реформыг дэмжиж байвал Монгол Ардын намыг сонгоорой. Ард түмний ядалт. Монгол ардын нам.